Манай улсад Улаанбархан өвчин дэгдэлт байдлаар гарсан тул эрүүл мэндийн спортын яамнаас өнөөдөр хэвлэлийн бага хурал зарлалаа. Хэвлэлийн хуралд эрүүл мэндийн спортын дээд сайд Атармаа, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Ноён Суунаар оролцсон юм. Монгол улсын хувьд Улаанбархан өвчин 2010 оноос хойш гараагүй учраас нодон жил Улаанбархан өвчингүй улсын гэрчлэгийн хүртэл олгож байжээ. Гэтэл энэ оны 3 дугаар сарын 18-ны өдөр Улаанбархан өвчнөр өвдсөн анхны өвчтөн эмнэлэг тандсан байна. Түүнээс хойш өнөөдрийг хүртэл нийтдээ 333 сэжигтэй тохиолдол бүртгэгдэж, тэднээс 95 ковид туссан болох нь шинжилгээгээр батлагджээ. Өвчтнүүдийн 22 нь насанд хүрчээд бөгөөд тэдний дотор эмч эмнэлгийн ажилтнууд ч байгаа юм а. Орон нутгийн хувьд бол Улаанбаатар хот, Өмнөговь аймаг, Өвөрхангай аймаг, Дархан, Багнуур дүүргүүдэд асгагдсан дүүргүүдээс Багнуур дүүргүүдэд бол энэ өвчтөл бүртгэгдсэн. Өвчлөлийн хувьд бол 2001 оноос хойш Улаанбархан бол Монгол улсад дэгдэлт байдлаар бол гараагүй. Сүүлийн 5 жил бол Улаанбархан өвчин огт гараагүй, бүртгэгдээгүй байгаад Орос, Хятад гээд хөрш орнуудаа бас Улаанбархан өвчин тохиолдлууд бол бүртгэгдсэн байгаа. Тэгэхээр ер нь бол бас лабораторийн шинжилгээ бусад орж ирсэн хүмүүсийн хандлт судалгаа мэдээлэлээр зөвлөгдөж орж ирсэн байж магадгүй гэсэн магадaltaй гэсэн байдлаар бид нар бас авч үзэж байна. Манай улсад Улаанбархан өвчин дэгдсэн тодорхой болсон тул Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан зэрэг газруудад хандаад байна. Уг өвчний дэгдэлтийг бууруулахын тулд 6 сартаагаас 5 нас хүртэлх бүх хүүхдүүдийг вакцинд хамруулна. Мөн эмч мэрэгчлэтнүүдийг Улаанбархан өвчний тандалд илрүүлэлтэд сурахаар олжээ. Одоогийн байдлаар кор өвчнөөр өвчлөгчдийн байдал ямар байгааг мэрэгчлэтнүүд дүгнэхтэй асуудалгүй байхгүй. Ер нь өвчин үүсгэгчийн хувьд бол Улаанбарханы өвчин үүсгэгч нэг л вирусын гаралтай өвчин үүсгэгч. Манайхаар лабораториор батлагдсан тэр сая China H1 өвчин үүсгэгч маань генотиптэй нэг төстэй. Тийм манад илэрсэн энэ өвчин Улаанбарханы маань генотип нь Хятадд гарсан тэр Улаанбархан өвчин генотиптэй төстэй байна гэдгийг лабораториор гарсан. Тийм учраас энэ бол одоо зөөвөрлөгдөх нэгэнт агаар туслын замаар халдварладаг халдварт өвчин учраас халдварт өвчин маань ерөөсөө хэл хязгаар гэхгүй дамждаг тийм өвчин байгаа. Тийм учраас энэ бол ороод ирэх магадлал бас өндөр. Өдийгөөс яг 1 жилийн өмнө бол Монгол улс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын амхан талын баруун бүсээс одоо бусад 3 орны Австрали, Өмнөд Солонгос, Макао, Монгол гэсэн 4 орн албан ёсоор Улаанбарханы өвчний вирусыг таслан зогсоосон гэсэн албан ёсны гэрчлэгийг авч байсан. Тэгэхээр Монгол улсын тохиолдолд хамгийн сүүлд албан ёсоор мэдээлэгдсэн бүртгэгдсэн Улаанбарханы тохиолдол 2012 10 онд байсан. Тэгэхээр тэрнээс хойш үзэх юм бол сүүлийн одоо бараг 5 шахуу жил Улаанбархан өвчний тохиолдол байхгүй байж байгаад одоо дөнгөж цагийн 3 дугаар сард гарч ирлээ гэж мэдэгдэж байна. Австрали, Өмнөд Солонгос, Макао гэсэн орнуудад бол өнгөрсөн оны 107-8 дугаар сараас эхлээд Улаанбарханы өвчлөлт гарч эхэлсэн. Яг л нэг Улаанбархан улс орнуудаас зөөвөрлөгдөн орж ирсэн тохиол учраас бусад 3 орнд маань гарч ирсэн. Гэтэл одоо бол Монгол бол одоо харьцангуй нөгөө 4 орнтой харьцуулахад хамгийн сүүлдний одоо өвчин маань манад бас ингэж илэрч байна. Улаанбарханы товлт вакциныг хүүхэд бүрт 9 сартай болон 2 настайд нь хийдэгч дархлаас уларсан болон суур өвчтэй хүмүүс өвдөж эхэлжээ. Хүүхдүүдийн хувьд хөхөр хоолтгүй, сулдаатай хүүхдүүд илүүтэй өртөж байгаа юм байна. Тиймээс хүүхдүүдийнхээ асаргай сувилгаанд анхаарах, халдвартай газраар зорчихгүй байхыг санууллаа.